За ээжихөө телевизийн дууг багасгачаарай. Хантай. За интернет орчинд миний гэр аюулгүй орчин гэсэн нэг аян яваад байгаа юм байна. Тэгээд ягаад чинь манайх 3 хүүхэдтэй бага насны 0-оос 3-аас 12 насны 3 хүүхэдтэй юм байна. Тэгээд одоо бага насны хүүхдүүдтэй айл болгон одоо хүүхэдтэй аюулгүй орчныг бүрдүүлж явах хэрэгтэй гэсэн бас миний бодол байдаг учраас бид нар чи өөртөө залуу эцэг эхчүүд бас нэг санамсаргүй байдлаас хүүхдүүдтэй одоо хичнээн бүрдүүлэх гэж хичээж байгаа ч гэсэн санамсаргүй байдлаас бас нэг хүүхдүүдтэй тийм аюултай одоо эрсдэлтэй тийм одоо амьдралд тийм зүйлүүд гарч ирээд идгийн. Тэгээд тиймэрхүү байдлаас бас удирдсан сэргийлэхэд бусад бидний үеийн залуучуудтай бас үлгэр дуурайл болох хэрэгтэй гэдэг үднээс энэ аянд нэгтгэхэр шийдлээ. Тэгээд энэ дээр галт тогооны өрөө гэдгсэн байна. Одоо бол би яг өөрөө гэрээ эцэгтэй гэрийнхэн галт тогоонд байж байна. Тэгээд хутга заазуур хаач зэрэг хурц эрмэгтэй зүйлсийг хүүхдийн гар хүрэх газарт байрлуулж байна уу гэсэн байна. Миний авдаг одоо арга гэх юм бол одоо хүүхдүүдтэй аль болох ярьж хэлж ойлгуулахыг боддог. Тэгээд болж игэл хүүхдээр одоо нөгөө нэг хаач ч юм уу хутга аваад одоо алим арилгаач гэдэг юм одоо нэг тиймэрхүү одоо жишээлбэл манай дүү эртээд надад тэгж анзаарчихсан л да одоо алим арилгах гад хүүхдэрээ хутга аваад иргээ. Тэг ягаад чи манай ээж аавууд тэгж ярьдаг байсан л да. Эртээ зүйлийг хязгаарч битээ одоо нөгөө нэг дандаа ингэж газар руу ирийн харуулж явжээ гэж бид нарт багаас маань ингэж ярьжсэн маань айгүйх санагдаад би хүүхдэр битээ хутга эрмэгтэй зүйл хурц одоо тийм хаач maaч гэсэн зүйл ахуулжээ гэд бас дүүдээ зөвлөжсэн. Тэг цэвэрлэгээний бодис угс ус зэрэг хүчтэй бодисуудыг цоочтой савнд хадгалж байна уу гэж байна. Энийг бол яг одоо бааны өрөө ч юм уу 0-ийн өрөөнд тавьдаг зориултын тийм одоо шкаф шүүгээтэй л дээ. Тэгээд хүүхдүүд нэг тийм цэвэрлэгээний бодисд бол манай хүүхдүүд бол нэг айхтар ойртод ах тийм шаардлага байхгүй. Ер нь нэг тийм ойртод байдаггүй болохоор тэрэнд бол нэг айхтар анхаарал хандуулаагүй юм шиг байна. Гэхдээ ер нь бол бас дээр газар ч юм уу хүүхд хүрэхгүй газар тиймэрхүү газар байрлуулах хэрэгтэй юм шиг санагдаж байгаа. Халуун тогоотой хоол цай буцсан усыг хүүхдийн гар хүрэхгүй газарт байрлуулж байна уу? За яг энэ бол яг миний хоол хийдэг орчин байгаа. Яг энэ маань байнгын ерөөсө плет гэдэг дандаа тийм нэг child lockтэй ч юм одоо нэг юм цооч одоо түгжээтэй тийм юун дээр нь сануулж тавьдаг. Хэрвээ ямар нэгэн байдлаар хүүхд хүрэх юм бол мэдээж одоо халууныг тооцохгүйгээр тэд нар чи хүрэн шүү дээ. Тэгээд тэг яг хоол хийж байгаа нөхцөлд ерөөсө энэ плетхний ойр орчимд байх ёсгүй тос үсрэн халуун ууранд түлэгдэнэ гэсэн нэг тиймэрхүү байдлыг аль болох ярьж ойлгуулахыг маш их хичээдэг. Хүүхдүүд маань ч гэсэн ерөөхдөө бол ээжийнхээ үгэнд ороод их сайн байдаг гэж бодож байгаа. За тэгээд эмийн сан дээр би яагаад энэ аянд одоо нэгдэх болсон гол шалтгаан маань энэ жил одоо яг эмэн дээр бит хоёр одоо манай хамгийн бага хүү маань 3 настай. Тэгээд ерөнхийдөө бол би эмээ энэ шкафанд уул нь бол хүүхд хүрэхгүй гэж бодож энэ дээр байрлуулсан байгаа юм. Тэгээд энд нь бол яг миний өөрийн одоо нэг дуучны одоо хоолойтой холбоотой эмнүүдээ ингээд байрлуулсан. Одоо янз бүрийн одоо амин дэмүүдийг байрлуулсан. Яг хүүхдүүдийн маань эмнүүд бол энд одоо яг нэг өвчнөрөөч гэдэг юм одоо нэг төрөл төрлөөрөө одоо нэг толгойн эмч гэдэг юм уу гидснийх ч гэдэг юм ойр зургийн амин дэмүүд ч гэдэг юм одоо ингээд англиад ингээд өнгөнгийн саунд ингээд хийгээд байрлуулсан байдгийн. Тэгээ энд бол арай өндөр болохоор би ер нь бол би хүүхдүүдийг хөрөхгүй гэдэг байдлаар байрлуулсан. Гэвч энэ жил яасан гэхээр одоо нөхөр маань нэг юм тайвшруулах юм ч юм уу нэг тиймэрхүү юм уугаад яг энэ хоолны энэ дээр одоо тавьсан байсны баг хүү маань авч уугаад тэгээд ууцсан энэ одоо мэдсэн учраас одоо эмэн одоо тоошрохгэр нь нөгөө нөхөр маань одоо хин уучуу алга болцсон байна гэдэг байдлаас болоод ингээд шалгаад үтсэн чинь одоо 3 настай хүн маань аваад ууцсан байсан. Тэгээд 3 ширхэг тайвшруулах юм уусан учраас одоо яаралтай эхний ласын төвд хандаж хотоодын угаалгах тийм одоо
маш тийм эвгүй юмыг одоо ээж хүний хувьд нүдэрэ харсан. Ёстой хичнээн хөөрхөн сэргэлэг хүүхэд тэгэл ёстой нэрээ аюу хэцүү юм байлээ. Тэгээ тийм болохоор зэрэг ээж аавудаа ерөөсө хичнээн бид нар ингээл арга хэмжээ аваад дээр байрлуулаад хоол байрлуулаад тайлбарлаад ингээд байгаач гисэн одоо ингээд санамсаргүй ямар нэгэн одоо үйлдэлээс бидний эцэг эхийн бидний үйлдэлээс болоод ерөөсө хүүхэд маань тухайн үед тэгэл тэрийг мэдэхгүй өөрт нь өгдөг одоо витамин гэдэгтэй адилхан бодоод л тэгээд ууцсан юм шиг байна. Тэгээд тиймэрхүү миний гаргасан тиймэрхүү алдааг бити давтаасаа гэсэндээ одоо яг энэ хүүхэд эрхэм хэрэглэгч гэдэг энэ пэйжэд миний гэр аюулгүй орчин гэсэн ийм хуудас байгаа юм байлээ. Тэгээд энэ хуудсыг эхнээс нь ахуулаад дуустал нь хүүхдүүдтэйгээ нөхөртөөгөө сайхан суугаад одоо яг ямар орон гэрийн доторх аюулгүй байдлыг хүүхдүүдтэй бүрдүүлж чадсан байна уугүй юу гэдгээ нягтлаад сайн харж байгаа гэж бодож чинь. Тэгээд мэдээж бид нар бүгдөө л хүүхдүүдтэй сайн сайхныг хүсэн. Тэгээд гэвч бидний орчин бүрдүүлж байгаа орчин маань тийм байж чадчихэв нүггүй юу гэдгээ сайхан нягтлаад харчаасай л гэж би бодож чинь. Тэгээд энэ челленжд бүгдөө нэгтцгээе.